Цаг тухайд бид нар одоо багасаа л хипхоп бүжгэлж дуулж өссөн. Тэгээ шүтээ мэн гэж нэр өгч ирсэн бид. Ямар ч өөрсдийнхөө ангил төрөх бидний шүтээ чинь энэ байсан юм гэдэг утгаар өгч ирсэн л та. За, энд онцлог нь энэ гадаадаас одоо Onyx ирж байгаа. Тэгээд давхрын тайз зас, бидний бүжиг болон энэ амьд явах хөгжим бүгд өөрчлөгдөж байгаа. Энд их онцлог өөрчлөлт байна. Onyx одоо баг багтаа бид нар подолк модолк гэх өмсөөл ингээд ердөөс үг мүг нь мэдэхгүй те, тахилтын дагаж дуулаад манай чинь шартаа гэдэг зохиогоод ердөөсөө энэ за энэ хүмүүсийг л дүүе гэсэн бодолтой ер нь бас эхэлж ирсэн. Тэгээд Onyx-ийг хэл ам усын мэдэхгүй ч гэсэн энэ шүтээ минь ямар ч гэсэн тэгээд зүгтээ нэг дуу гэснээр л хүрч ийн, ямар ч тогоо тийм гэснээр. Шүтээ минь одоо жишээ нь хүн болгон жишээ нь бурхан, ээж ааваа шүтдэг тийм үстэй. Тэгэхээр бид нар ээж ааваа шүтэн, хажуугаар энэ хипхоп урсгал, энэ өөрсдийнхөө дуу хоолой хүргэж байгаа, өөрсдийнхөө ажил болсон, энэ амьдрал болсон, энэ хипхоптой зориулж шүтээ минь гэж нэр өгч байсан юм аа.